Монгол гэр малаах ерөөл. Ом сайн амгалантан болтугай, энки сайн заргалантан оршидугай. Бисва тэнгэрээс мэнтэлсэн сүлдлөдөн тамуудын цэнгэ сагаана биднээ Монголын томон үеийн бат зэрэгдийг олгогч бичигч хэргийн дүшмэд нар бэлэгтэн бүхнэр ханж үзэл бэлгүүр нөрдөм төгсгсөн бисва гарбын дархаацууд бэлгэл хурцл ухаанаар ургаасалаа модноос бэхлэн жасч сая үсггийн таргүүтэнд бархилэг догшин дайсан ба хүйтэн завраас ахийлээд баргшил бүхний халахалсан гавьяалуга танчигсан бэлэг таяа үүдгсэн дурм ясыг дагаж Баатар насан шидэттэй аюушиг бурхны дахиулаад өтөөл тумбын үлгэртэй басман нэртэй намсрын тэнгэрийн цагаан бадмын онготой байгуулагсан нэр төр ордон цагаал өргөө нагуунд батал мөнхийн шүтэн бурхан захиулсан жалж батарангуй гэрэлтэй зуулад зүү таргуутны базаан бэлтгэснээс тахтын зүйлийг өргөөд Баттая 8 гэг нүлжи гутгийг айлдуулан барадан цугларж ирсэн аймаг төрлийн садан ах トゥ аабах нар та нар да Бадарангуй 8 дахлын өлжий шинжин бүрлдэгсэн 8 шүлгээр тааруулж бадаг шүлгээр нийлүүлж баяр болгож бэлгийн нүгээр өрөөё. Харь нуруун завсардан хангийн газар ургасан халивар сайхан хосыг нь ханин сунгаж аваад гэгэн саруул ухаантай гэрсүү жичин дархаачууд гэрхийд нэгдийг хамжээдэл галтхий дагшийн тагнуулан гэрчээс нөхийн тааруулан агил думдын голба оргих дөрвөн дааганд нь аргиулан суусан алхагва эзэн бүрийн шаанаар өвтөө сайхан хөлөөр үдэн баттай чөөнүүд өвдрөшгүй бохилсан эрдийн алтан хүрдэттэй альбэг шинжин бүрлдгсэн гол эрдэн тооныг чинь малая тоолшгүй их боён гişиг энэ гэр дээр оршиг өндөр сайхан моднуудыг үзэн сунгаж аваад өөсөбийн жасжид өндөр богнын танхиулаад ончиг дарсан тархиа олгон татгаа сэгэлдрэхтэй өжсгөн зүхрий дураалгасан он эрдний чинь малая улам их боён гişиг энэ гэр дээр оршиг жасамлаж өсөө модуудыг явчиж өгийн харуулда зан дөрвөн ончиг ба давхар шугамын навтлагтай зан гişгүү муунууд нь жууны хөлөх хүндтэй олговч болоо дотоогоо жалгаа олны мангалэдүү найрд талбах хавтас давшилт үгүй тогтоосон ширээн гавьяат бошига жагсан шинжин бүрдснөөс хаалгыг чинь юу балая харишгүй их боён гişиг энэ гэр дээр оршиг цайвар сайхан моднуудыг талалд нийтмэ дөгшил таруулж алсан матаарва таливжирхсэн толгойнууд таарсан хамдөөч байцтай цаан нанаан давчтай тавг сурган өдөөртэй тавлаг сойрын шилвтэй таруул нийсэн амандаан талалгандаан боодостой тансаг шинжин бүрдсэн олжи уцман сүлжмэлтэй хаан эрдний чинь малая харишгүй их боён гişиг энэ гэр дээр оршиг орчуул мөргөн авгайнар уртаж чагаан өсхийг нутас шилмээр өмжөд уужим тойрог өргөсөн утвч болоо заамал урт дөрвөн хөлтөн утвч болоо доосор ойлгож өгсөн жилийг урлаг сайхан бүрдүүлсэн одууд бадмын жичгийг орволтойгүй дураалгасан голтргийн чинь малая сонгодог мөргөн авгайнар сүүн чагаан өсхийг сугам шилмээр хөмжөд цөвчл болоо тоолой ба сонол өндөр байранд нь солгой бараан хоснуудын сүвчийн тааруул зээгэлээд сүлжмэл хөвөрдөөс оёлгыг сүрхээ сайхан тааруулсан сайхан даасыг дураалгасан дайвар болоо туургыг чинь юу малая Өтгөл үнэн сужигтай ховрог нарын наймагаас дэчин хорлын мангалэдүү зүйлийн хөгжмийг оёнголаад цагаан дунгын өнгөтэй зөвөр өргүүл тааруулсан зөрлөг бүхнийг малая жусан вараан өнгөтэй гурван давхар бослуур зөв болгонд уйдгаас оосруу дийчний малая бүлэг бүлгийн жилтсэн бүрлдсэн хаврын зохистой бутуул тумбыг дураалгасан бохилгэрийчнээ балая бадран хөгжхийн буян гişиг энэ гэр дээр оршиг гэрийн 6 ханандаа гадрган гөшгийг тааруулж баруун хайнаан талвсан бансан модон шир бурхан жалдаг өнгөр баг түүнээ дээр нь талвж андуу төвдөө залж ирсэн 11 шүншгэн бүрлдгсэн арья болов бурханыг ариутгаахан гээгүүлээд тонжаан хотыг хийлгсэн тонгоомл эрдийн жижиг хүжи чимэг болгон өргөөд асруу 8 дэхтий дойжд болгоон өргөөд агруу зандан талбуурыг түүнээ урдуур талвж ангир ширлэг хүднээ уртаа агаар тэнгэрд суунаглаад арья болов бурханыг ариутгаахан гээгүүлээд гарын сүлтний багна гэдэг гашгийн сүлтэн далга гэдэг агарын хоёр луутай амьд чандман эрдэнтэй алтан мөнгөн дарлагтай артай чимбуун гадартай ахир өсгий дотортой дэрлэх хоёр жинтүүтэй дэрэгдэн хоёр овлогтой дөгшгөн дөрвөн ончигтой дөр оричны медая удам түнээр өсгүүлээд орон хүнээр оюулан угсраа гурван тойруулга урд суман ширдэг нээчин уулжуур дээр нь малая готонд байвууд унгус юм, хотод байвал хөвс юм, таван өнгийн шир юм, тарган ямааны ноос юм, тавл болгоод овлогийн чинь малая, ханнэ наагуур талвсан хайлсан модонча, хар модоор хийсэн аргиулгийн чинь малая, асан өмнө тавдгаа саргалын авдрыг малая, аяг санга амбан гамжа, давуур боолуу дөрсөн шүрчин хөтрө малая, хөрөө готон захиж хөрөнгө буйнаан хамгаалдаг, хөөрхөн жанхтай нохойной чин чаран талтар малая, галвын дархан галвж хийсэн, бас нэг дархан сэлж хийсэн, ган эрдний толгой, гасаг эрдний хайт мөр, хөрөл эрдний тогоо хүрэн зандан гавхаасан чин тол тол малая, тэнгэрийн цагаан падгийг тоононоосоо уйсан, тэргүүн тэдгэн бүхнээр өнгөрийг маламуу, дөгжрэн мантахын буян гიშг энэ гэр дээр оршиг, энэ гэрийн эзэн болсон инкри хоёр хүүхэд минь өвгө дөөцийн буйнаараа анги төвшин заргаарай.